Бэлчээрийн ашиглалт хамгаалтын эргэцэн орчныг бүрдүүлэх чиглэлээр үндэсний хилцүүлгийг зохион байгууллаа. Өнөөдөр манайд мал аж ахуйн салбарт ажиллаж байгаа нийт ажиллах хүчний 30% малчид эзэлж байна. Бэлчээрийн даацын асуудал хүндрэлтэй байгаа, хонин толгойд шилжүүлсэн дүнгээр авч үзвэл 25 саяар хэтрээд байна. Энэ бүх асуудлыг хуульчлах шаардлагач гарч байна. Манай эдийн засаг уул уурхагаас хэт хамааралтай болсон. Урагдгүй алтнаас урагдаг алт болох ноосноолуур, аришир гих мэт түүхийд үр ашгийг хүртэх бодлого тогтолцоо алдагдсан гэж үздэг. Малын тоо толгой 66.5 сая хүрсэн. Үүнийг хонин толгой шилжүүлсэн дүнгээр малын тоо 110 сая орчим болж бэлчээрийн даац хэтрэлттэй байна. Ургамал судлаачид Эрдэмтэд малчтыг ажиглаж мэдснээр ургамлын төрөл зүйл цөөрч бэлчээр доройтож цөлжих гол ус булаг шандын усны түвшин буурч байгаа нийтлэг бэрхшээлч байна. Тийм учраас бэлчээрийг яаж хамгаалах уу, сайжруулах уу гэдэг асуудал тулгарч байна. Малыг эдийн засгийн хэрэгэлтэнд оруулах гэдэг юм аа. Энийг дэлхийн банктай хамтгаар төсөл хэрэгжүүлж байгаа. Энэ мал махаа босруулдаг, экспортод гаргадаг, эрүүл хүнсний бүтээгдэхүүнээр ард түмний хангадаг энэ хуучны тогтолцоо алдагдсан. Энийг сэргийх хэрэгтэй байна. Хүнс эрүүл бол хүн эрүүл. За ингээ малаа экспортод гаргадаг болоод ирэх юм бол махаа экспортод гаргадаг гэх юм зэрэгцээ. Энэ арь ширээр босруулдаг дээл хуцаа хийдэг болох хэрэгтэй байна. Ноос ноолуураа одоо Америкт экспортлдог болох гэж байна. Монгол ноосны давуугаар Монгол ноос гэдэг компани Пижак энэ даавуу үүдвэрлэж байна. Би энэ Монгол хөнийхөө ноосоор хийсэн даавуу хувц хэрэглэе гэж уриалж байгаа, өрөмсөж байгаа. Монгол ноос гэдэг компани одоо дээлийн энэ даавуу материалаас авахлаад ингэж энэ мал маань эдийн засгийн хэрэгэлтэнд орж иж бас тооллогоор багснаа. Энэ бол ингээ эдийн засгийн нэг өдөр шийдчихгүй байгаа. А нөгөө талаас энэ хууль тогтоомжийн зохицуулалт нийтийн дунд ашигладаг, нийтийн эзэнгүүддэг хуучин бол нийтээрээ хамгаалдаг манай өвгдийн ёс уламжлал, газар ус, тэнгэр хангаага шүтдэг, дээдлдэг энэ ёс зүйтэй бас алдагдж байгаа. Ер нь нийтийн дунд ашигладаг хариуцлага хүлээдэг өнөөгийн эрх зүйн тогтолцоо энэ орчин үеийн өөрчлөлтүүд бэлчээрийн харилцаанд зөргөөр нөлөөлж байна. Манай өрний бэлчээрийн төлөв байдлын 2018 оны тайлангаар бэлчээрийн эдлбэр газрын 57 орчим хувь нь тодорхой хэмжээгээр доройтолд оржээ. Үүний 10.3% нь дахин сэргэх боломжгүй цөлжих эрсдэлд орсон байна. Бэлчээрийн нөөц чадах хөд хэд ачаалл үүснээр биологийн олон янз байдлыг тэтгдэг бэлчээрийн экосистемийн төлөв байдал доройтож ургамлын бүтэц өөрчлөгдөх зэрэг олон асуудал тулгарч байгаа. 30 гаруй гаагаар бэлчээрийн талбай маань багассан. Тэгээ энэ бол одоо бэлчээр нутгаруугаа анхаарахгүй бол одоо л анхаарахгүй бол болохгүй байна гэдэг бүх малчны төвшөнд ойлгосон. Малчид өөрсдөө санал санаачлал гаргаад бэлчээрийн одоо хариуцлагачлуулаа бэлчээрээ зөв зөвхөстэй ашиглая гэдэг байдлаар зарим сум байна дүрм журмаа гаргаж ин сумын хэрэгдэх хурлаар батлаад тэр дүрм журмаа хэрэгжүүлээд эрсдлийн сангаа бүрдүүлээ. Тэгээ энийг одоо бэлчээртэй хөрөнгө оруулалт хий. Яг тэгвэл төрөөс тийм ээ малчтай бэлчээр хэдийгээр төрийн өмч байлаач гэсэн малчтны минь хэрэгцээ шаардлага одоо ус судаг одоо юу хэдийн тэр зүйл нь хангаж өгч чадахгүй байгаа учраас бид нар өөрсдөө л анхаарахгүй болохгүй юм байна гэдэг ийм одоо чиг хандлага бол би тогтсон байж байгаа. Бэлчээрийн даацыг хүмүүдсэн. За одоо сүүлийн үед юу үлийн цагаан өгт нь энэ жилээс аюулгүй болсон. Малтаа өнчмөөс юм одоо төлөвлөлт ирэхтэй ахын зөв 500-аас за яг гоо 500-аас дээш малтын өнөөс тэдэн дөрөг гээд 1000-аас дээш тэдэн дөрөг 100-аас дээш ингээд тийм их хөө маягаар авах ахал улам мал байсныхын цөөхөн мал байсан нэр ашигтай. Жишээлбэл 500 1000 мал байсныхын 500 мал байвал бас 1000 мал нэг өдөр иддгөөсийг 500 мал хоёр өдөр идэж жишээ. Өөр орон нутгаас ингээд орж ирээд дарамтлаад идэх байхгүй. Одоо тухайлбал отгийн бүс нутгийн ингээд орж ирчихээ гарах хугацаанд гарахгүй одын юм. Тэгвэл зэрэг энэ дээр бол бас энэ малын хөлийн татвар гэдэг юм уу, төлбөр гэдэг юм уу, энэ тусгайд нэг юм байхгүй бол бид ч гэсэн одоо ингээд гадагшаа гараад явна гэхдээ чинь зэрэг төлбөргүй юм дий чинь хинч оролдоггүй байхгүй. Бэлчээрийн ашиглалт хамгаалтын хууль тогтоомжийн зохицуулалтаа сайжруулах шаардлагатай. Нийтээр ашигладаг бэлчээрийн газар нь нийтийн эзэнгүүддэг дундаа ашигладаг учраас
Хариуцлага хүлээдэггүй байдал бэлчээрийн харилцаанд сөргөөр нөлөөлж байгаа талаар үндэсний хилцүүлгээр их хурлын дарга хүндэж байлаа. Хойч үедээ үлдэх олон хүчин зүйлсээс хамгийн чухал нь газар нутаг үржил шимт хөршөөрөө. Тийм учраас бэлчээрийг ашиглах, доройтлоо сэргийлэх, сайжруулах хамгаалалт бодлого нь Монгол Улсын урт хугацааны хөгжлийн суурь бодлого байх ёстой. Бэлчээрийн тухай хуулийн төсөл нь нийгэмд олон жилийн хүлээлттэй байгаа хуулийн төслийн нэг юм. Энэ хуулийн төсөл батлагдсанаар Монгол Улсын нийт газар нутгийн 70% эзэлж байгаа бэлчээрийн асуудалд дорвитой өөрчлөлт гарна гэж үзэж байгаа. Малчтач энэхүү хуулийн төсөлд санал болгоцож олон тантаас нь хэлцсэн юм.